Сар сая гадна талаараа хүрээлсэн байсан шүү дээ. Одоо сар гадна талаараа хүрээлэхэд болоод ерөнхийдөө маргааш хүйтэн болох байхгүй. Манайх чи тэр чигээрээ зурхайч. Аа, тийм үү. Гэж үзэж хараа. Сая тэгээ хөгжилтэй шүү дээ. Хөгжилтэй байлаа. За. Яа ба та. Яг манайд урьдчилгаа явах юм уу? Одоо юу? Тийм. Одоо цай арай л орой болчихсон юм шиг санагдаж байна. Бараг 12 боллоо шүү дээ. Маргааш л уу? Маргааш байж болох юм уу? Болно шүү дээ. Тийм үү? За. За. Би Хүй. 12 цаг болчихсон. Маргааш болчлоо. Цай гараад байх уу гэж. Гарлаа. Соёлоо. Сар хүрээлээд маргааш ирнэ хүйтэн болох шинжтэй. Өнөөдөр яав чамд гоё хөгжилтэй байв. Сайхан байлаа. Би бол танайд нэг орж нэг аяга цай бол уумаар л байна л да. Даанч орой болчих. Маргааш ууж болно үсттэй. Бололгүй яах вэ? За, би гарлаа. Баяртай. Алив. Бүрэг талаас ингэж онгойлгодог байхгүй юу? Үгүй ингээд ингэдэг байхгүй юу? Баярлалаа. За, баярлалаа. Yes! Цэкүүд баярлалаа гэж. Зяк. Оо. 5 4 3 2 1 0. За, ингээд маргааш эхэллээ те. Оо, Санчир байна. 24 цаг өнгөрөөд маргааш болчихсон байна. Цайгаа уумаар бай. Яг гээд байгаа юм чи. Дүүгийн мань хөрвөж өгсөн тэндээ юм байгаа биз? Би одоо чам өргөж өгөх үү? Аа, болох юм. За, би өөрөө явчих, өөрөө явчих. Уучлаарай. Өргөмөр. Нүгчгүй. Өөрөө явчих. Санчираа. Чи одоо шайраг чинь дутуу гэхэд арайч тий. Гэрийнхэнтэйгээ амьдардаг эмэгтэй хүн дээр тэр арга чи хэрэглэдэг байхгүй. Гэхдээ яг уу найз нь чамд дахиад нэг энгийн арга зааж өгье за юу. Ямар арга? Даваа! Хүний аманд орчиход илгөө энэ тооцоог төгөлдөр дээр бичиж мэд үү? Өө, миний кредитийн тооцоог бас төгөлдөр дээр бичээрэй. За. За. Ийм хөөрхөн энгийн арга бас байж болж байна. Харанхуй байна, замыг чи гэрэлтүүлээд өгчий. Баярлалаа. Өө, болгоомжтой ороорой. За. Яг хүрээд ирлээ дээ. Тал энэ. Аа, энэ. Аа. Эмэгтэй жоохон юм барилдгаа гэж. Аа, үгүй зүгээрээ зүгээр. За, сайхан амраарай. За, сайхан амраарай. Баяртай. Зүгээрээ замаа чи гэрэлтүүлээд өгч чинь. Хойш шинэ гэрлээ унтраатай унш. Яава. Энэ яг том бацаа. Хойш гэрлээ унтраа. Болооч таны Яг том байж юу? Үгүй үгүй аль бай туслаарай. Чамаас болж одоо машина будаа болгочлоо шүү дээ. Надаас болж гэж юу байсан? Чи яг хүний эслэгд яг ёс журмын дагуу байсан бол юу тэгж идэв? Дараа чи намайг сокодо яг яаж хийж байгааг сайн хараарай за юу. Гаццаа. Сайн гэдэг чи юу гэж байгаа юм? Юу гэж байгаа чи намайг сайн хараад яг дагавар хийхгүй юу? Дандаа тэгээ буруу ойлгож чи дутуу юм хийж идэв. Дуусаа. За, жимс үзцгээ. Ваа, за. Заваараад л та. Яава. Гар мараар идэх юм заваа юм бэ? Тэгээ хөлөөрөө идэх юм уу? Наа сав махаар идэж тээ. Нөө загади загади. Хагаа. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? За юу болсод билээ? Хөршөө? Бид хоёрын танай дээд давхар чинь шинээр нүүж ирсэн хүмүүс байна л да. Аа. Бид нар танай доод талын айл явсан. За орцгоо сууцгаа. За. Энэ та нарт зориулж хийсэн торт. Хөө баярлалаа. Ингэж төвөг хэрэггүй байсан юм да. Аа ямар гоё харагдаж байна энэ арай. Яа. За хөршүүд маань яаж явна да? Аа танилцах гал явна да. Та хоёр шинэ хосууд уу те? Тийм штэ. Та яаж мэдсэн? Бид хоёр чинь саяхан хуримаа хийсэн байхгүй юу те? Би ч их азтай залуу. Хоёрхан удаа уулзаад эхнэрээ өөртөө өөр юм болгоод авчихсан хүн л дээ. За баярлалаа. Манай эхнэр их сайхан бүсгүй байгаа зү. Чи минь ч гэсэн сайхан залуу шүү. Ямар сайхан харагдав те. Хурдхан шиг эхнэртэй болцоохон юмсан. Бид нар чи одоо дандаа ганц бие. Юу юм? Яагаад одоо болтол ганц бие байгаа юм? Үгүй яах вэ тэгэл. Хүн олдохгүй л байхгүй юу? Жоохон хэцүү л байна те. Чи тагай. Бэ чи та одоо хүртэл ганц бие байна гэхлээр чинь та нар хэдтэй гэсэн үг юм? Өө 15 жилийн туршлагатай 15 настай гэсэн үг л дээ. Үндсэндээ 60-ын талыг насалж байна. 30 30 30 тай. Юу вэ? Тэгэхээр чинь бүгдээрээ үеийнхэн хүмүүс болох юм байна штэ. Та хоёр 30 тай юм бас. Ямар гоё юм бэ хайраа. Үеийнхээ хүмүүстэй хөршүүд болсон байх штэ. Юу нэ найзаа. Та нар бүр аймар хөөрхөн юм аа. Та нар бүгдээрээ ёстой хөөрхөн. Аа, ялангуяа чи бүр аймар хөөрхөн арьстай. Эрэгтэй хүн гэхэд үнэхээр царайлаг юм аа. Яана. Яг уу. Аа. Хөөе. Царайлаг вэ. Бас их залуухан юм тий. Үгүй. Дараа уулзнаа заяа. За. Хайраа. Бусдаач. Уучлаарай. Уучлаарай дээ. Хайраа битгий яваа. Йоо энэ үг балсан. Дээд айлд нэг ийм айл байгаа юм байна та. Хүүе. Чи яагаад төгөлдрийн ширээн дээр цэцэг тавиад байгаа юм? Үгүй би төгөлдрийн ширээн дээр цэцэг тавина уу байна уу чамд юус хамаагүй заа юу. Нэг хачин туулай нүд царайлчхаад. Юу гэнэ? Туулай нүд гэсэн үү? Тий, чи угаасаа л туулай нүдтэй үсттэй. Үгүй би туулай нүдтэй байна уугүй юу чамд хамаагүй. Мөги чи ямар аймар юм бэ? Хүүе. Чи ямар аймар жүжигчин юм бэ хүүе Сарнаа. Би яасан юм бэ? Хүүе. Юу болоод ирмөө би? Юу, үгүй. Намайг уучлаарай. Би уул нь ингэсэн байхгүй юу? Юу ч бодож санаагүй энэ цэцэг надад их гоё харагдахаар нь л өөртөө чинь авчирч өгье гэж бодоод авчирсан тэгсэн чинь энэ мөги гэж нэг юм чинь намайг цэцэг авчирлаа гэж дайрч давчлаалах юм биш үү? Үгүй. Үгүй. Би чам руу ерөөсөө дайрч давчлаагүй үсттэй. Дайраа үстэй чи. Уул нь би зүгээр л танд хаврын уур амьсгалыг л мэдрүүлье гэж бодсон юм. Сарнаа. Яаж байгаа юм бэ? Үгүй алга. Чи би энэ хаврын цэцэг үнэрлэж болохгүй юу? Сарнаа. Үгүй даргаа. Ямар зэв амьтан бэ чи? За яах вэ? Чи ингэж л ээ заа юу Сарнаа. Аль Талаар нь уусан юм бол энэ юм шиг юм уу? Би чамд хэн гэдгээ харуулнаа. Өө, сайн байна уу? Хөөе, сайн уу? Сайн байна. Ажилласны дараа явж байгаа юм уу? Өө, харин явтал. Чи харьж яваа юм уу? Хүнд байна уу? Хүнд байна. Би туслах уу? За. Баярлалаа. Өө, овоо хүнд байна шүү. Энийг нас шүү. Баярлалаа. Наашаа өгч. Наашаа өгөлтөө. Сайн байна уу? Явъя. Явж болох уу? Явж болох уу? Яв л даа чи! Яваач чи! За. Хой Санчраа. 20 жилийн туршлага харах уу? Харъя. Соко. Үгүй, ямар сонин юм бэ? Йоо, чамайг гялбаад ах юм аа нэр. Нүдэн шилээ мартсаа гэж санах юм аа. За, энэ чинь хэн блэ? Манаач манай Санчир. За, танилцах уу? Танилцъя. Санчир. Соко. Соко ийш өсөө. Манай Сокоч гялалцсан, гялтгансан хүүхэн шүү дээ. За, баярлалаа. Аа. Сайн байна уу? Сайн уу, Төгөлдрөө? Сайн байцгаана уу? За, яаж явна даа? Дээр харамсаар жоохон эвгүй байдал гаргасан штэ. Тэгээд уучлах байх чаа. Намайг уучлаарай. Би их ууртай ч гэсэн цаанаа юм боддоггүй юм шүү. Энийг чамд. За, баярлалаа. Оо, юу, ийш суу. Орцоо. За. Үгүй байж яриа. Сууцгаа. Дээр чи наанаас суусан юм чи одоо би суу. Тэгээд тэгээ. Та хоёр их сайхан харагдаж шүү. Та хоёр нэрээ анх яаж танилцсан юм бэ? Бид хоёр чинь нэг газар ажилладаг. Өө, зөв зөв. Хаана ажиллах вэ? Үйлчилгээний байгууллага тий. Тийм ээ, тийм үйлчилгээний газар ажилладаг шүү дээ. Тий, үйлчилгээний байгууллага. Үйлчилгээ. Аа, үйлчилгээ. Тийм. Үйлчилгээ. Үйлчилгээний Аа, зөв зөв. Үйлчилгээний байгууллага. За, тогтооцгооё. За. Нэг асгаах чи тайран юм. Аймар үнэтэй байхгүй наадах чинь. Тэр Энд чинь нэлээ хөөс болсон байна лээ. Сайн арчаарай. За. Хамт ажилладаг болохоор тэр өөр хүнд алдчих гэж их л айх юм. Аа, хүн хичээгээд аваарай. Нөгөө юм ярих гээд байгаа юм уу? Тийм л үсттэй. Нөгөө хэн билээ? Доржоо, Цэлмэг, Инкүш юу лээ тэр чинь? Юу, Доржоо Цэлмэг Инкүш болоо явчих. Аа, баарны хүмүүсийг тэгж дууддаг. Баарны хүмүүс ээ? А юу? Нэг битгий нэг юм бодоо. Аа, за би иймэрхүү юмыг нөхөж ойлгохгүй их маруухан хүн л дээ. Баар. Ер нь Төгөлдрөө чи айгүй хөгжилтэй залуу юм а те. Надад аймар гоё санаа байна заяо. Хоёулаа ингээд тулгаж уугаад тэгээд хоёулаа хайрын ундгаар ууя заяо. Хайрын ундгаар. Тийм ээ тий одоо наадах. Гэс суугаа чи. Яасан бэ? Хөөе. Би энэ ч байхгүйсэн ч болох юм байна те. Яасан бэ араа? Хоёулаа нэг уулзаа тий да. Дагаа явах. Яна хараа. Аа бид явлаа. Баярлалаа. Хараа. Хөөе. Чи битгий яваа. Ийм би ч бас юу ч хайрын ундгасаг юм бэ. Соко. Юу найз нь өнөөдөр Санчирыг ийшээ хүргэж өгөх ёстой. Тэгээд би түрүүлээд хүргээд өгч чи зүгээр ганцаараа явж чадна тий. Би зүгээрээ. Зүгээрээ найз нь машинтай штэ. Тий. Хүүшээ. Юу вэ? Дугуй алдсан биш үү? Өө ямар балай юм бэ энэ? Биш юу яа яа. Юу хурдан яа яа. Гэс дуугасаа дуудаад гэж. Араас хүрээд ирэн зэ. Айгүй амархан шүү дээ. Одоо Яах юм бэ? Запас дугуйг солиос. Үгүй дуудаад хүрч ирээ сольж хоёулаа явъя. Ээ энэ хурдан аль юугаа машин онгойлгож. Запас дугуй хол байгаа шүү. Уул нь дуудаад дуудлагын хүн хүрч ирээ сольждаг байхгүй нэг. Асуудал байхгүй л. Чи одоо сольж чадах юм уу? Чадахгүй яаж. За. За сольчлоо штэ. Хурдан сольчлоо. Ёстой хурдан сольж байгаа штэ. За. За баярлалаа. За дугуй сольж одоо бид тэр явлаа заа. Санчаа чи хааш явах вэ? Би ч ийшээ явна л даа. Чи найз нь ийшээ явна штэ. Би чам найз нь хүргэх үү? Ой Соко. Чи ийшээ явдаг штэ чи. Үгүй найз нь ингээл явж болно штэ. Энүүгээр ингээл. Яах юм бэ Соко чи ийшээ явдгаараа л явчих та. Санчир бид тэр ингээл явдгаараа л явбал чи Үгүй найз нь ингээл явчих. Миний нас очих. Найз нь хүргээд өгөх үү? За. Хүргэж өгч байгаа бол баярлж л. Хөөе хөөе Соко ингэж явдаг гэдэг чи дээ. Зүгээрээ зүгээр сууч сууч. За. За цэхүү би явлаа. Баярлалаа цэхүү. Санчираа. Би чинь бүсээ бүслээд өгье л дөө. Аа за би өөрөө бүслээ. Yes, baby. Үгүй. Yes. Үгүй чи яач вэ? Асахгүй юм уу? Асахгүй шүү дээ. Яана. Яаж явах вэ? Автлаа авлаа юм. Ой, чи надаар тоглочих юм аа. Дээр асч л шүү дээ. Санчираа. Юу вэ? Юу Яна, яна. Юу яана гэж? Зугтъя. Зугтъя, зугтъя. Та чи яагаад манайд ороод ирэв? Хоёлаа зугтахгүй болов. Зугт хаашаа зугтах Би хаашаа чамайг Юу? Юу хоёулаа хамт зугтахгүй. Та чи юу яриад байгаа юм бэ? Үгүй биш яагаад байгаа юм бэ? Зугтъя. Яа юу зугтах яриад байгаа юм бэ? Сайн байна уу? Сайн сайн байна. Сайн байна. Би бүр хоёрыг мэдээдсэн байхгүй юу? Мэдээдсэн гэж? Аа? Юу мэдээдсэн гэж? Их гоё байна те. Нааш та. Юу чи нааш. Үгүй өөрөө өөрөө буруу. Нааш юм уу? Бай. Яна. Ош гараа өөрөө буруу ойлгоод байгаа. Сайн намайг гэртээ байж танай эхнэр чинь гаднаас гүйгээд ороод ирсэн байхгүй да. Аа за. Тэгсэн үү те? Чи хараа буруу ойлгоод байгаа. Эхнэр чинь өөрөө их айсан шинжтэй гүйгээд ороод ирсэн байхгүй да. Бас зүгээр ойлгоод чи айцсан байж тээ. Их гоё айж юм те хоёр. Их гоё айж. За байж та ой байж байж. За байж. Тайван байж. Хараа чи эхнэр чинь айцсан байна тийм биз дээ. Бас хөөрхий. Хөөрхий юу хараа хамгийн гол чи тайван бай заа юу. Чи өөрөө наанаа байж заа юу. Би чам дээр очъё заа юу. Хөө. За юу. За тэг. Битгий ай заа юу. Би өөрөө чам дээр очъё. За, Чи нэг нааш тэр гэдэг юм байхгүй заа юу. За. Би өөрөө очъё. Чи наанаа байж заа юу. Чи яг наанаа байж. Ээ. Чи юу нааш та. За манайх ирчлээ. Санчираа наац нь оруулаад өгөө. Өө яах юм бэ? Би өөрөө орчих. Хөрвөлгсөн нарийн баярлалаа. За баяртай. Хүүши. Санчираа Өө. бүсмсээ тайллаа чи. Харин тийм биш үү. За. За найз нь зүгүүд өгсөн чинь тайлаад өгч болно зү. За баярлалаа. Санчираа түрүүн чамайг ямар ч байсан миний дугуйг сольж өгсөн. Маш их баярласан шүү. За зүгээр зүгээр. Тийм байлгүй яах вэ? Чамайг тэгээд дугуй мууг сэлж байгаа шиг харсан чинь нэг тийм хүчирхэг харагдаад байсан. Спортлог. Чи ер нь нэг фитнес митнесээр хичээлдэггүй юу? Оо, би ямар нэгэн спортын төрлөөр хичээлдэггүй шүү дээ. Үгүй ээ тий. Тий. За баяртай. Сажраа. Би чамаас юм асууж болох уу? Тэгээд тэг сог. Чи ер нь найз охинтой юу? Оо, байхгүй. Би чиний найз охин болж болох уу? Цэвгүй тэгэхээр яах вэ? Цэвгүй юу? Тий. Цэвгүй хоёр чинь зүгээр л найзуудын харилцаатай байхгүй да. За найз нь орлоо. Сайхан амраарай. За. Чи ингээд хөөрхөн ажил дээр ирээд массаж засаажинд орж чилт. Гоё юм аа. Өө тэгэлгүй яах. Чи өчигдөр хараа үсттэй. Аа? Солонгоо надад ямар хандтай байна? Яаж хөөрхөн аашилж байна? Онж тусч байгаа үсттэй бүр. Үцээгүй. Солонгоо тэгэхдээ чамд сайн биш гэдэг гэж хэлсэн шүү дээ. Аа? Тий харин өчигдөр намайг хөрвөж очоод хоёулаа дахиад уулзах уу гэсэн шүү дээ. Юу? Тэгсэн харин. Би за. Санчир тань зөвхөн алган юм уу? Биш л доо. Хөөе Цэкөө. Би чамаас нэг юм асуучих уу? Тэгэл дээ. Солонгоо та хоёр үерхдэггүй юм боо үстэй. Аагүй. Зүгээр л намайг уулзъя гэхээр нь л уулздаг байхгүй. Уулзъя гэж бүр байнга ярьж шít. Би чинь чамайг солонготой үерхдэг юм байна гэж бодоод дотор давчтаал яваадсан байхгүй. Йой одоо л дотор онгойж шиг. Тэгвэл би солонготой уулзаж болох юм байна те. Уулз уулз. Аа тэгвэл Сокотой госч уулзъя да. Уулзахгүй чи. Уурлаад байгаа юм уу? Уурласан. Уулз гэж шít. Тийм чи уурлаад байна шүү дээ. Уулз гээл. Зүгээр уулзаа уулзал гэж байгаа байхгүй. Уулзвал уулзал биз надад ямар хамаатай. Хөл хөл. Харлал гэдэг чинь өөрөө хэцүү өвчин л дөө. Ер нь өнгөрсөн хугацаанд өөрт чинь хэцүү байсан бололтой байна. Тэгэлгүй яах вэ? Нэг удаа бүр миний өгзгөн дээр хатиг гараад тэгээд би эмнэлэг яваад хатигаа авахуулчаад ирье гэсэн чинь өгзгөө хэндээ очиж харуулах гээд байгаа ингээд бүр намайг явуулаагүй шин. За тэр ч яриад эндний зүгээр. Үгүй ч одоо суухад ядаж өвдөнө үсттэй. Тэгэлгүй яах вэ? Тухайн үед аймаар өвддөг байсан. Гэхдээ одоо эдгэцэн л дээ. Яама яама. Тэгтэл би ийм байдалтай удаан тэсэж чадахгүй. Та манай нөхөртөө очиод уулзаад өгөх үү? Би юу? Тий. Бид хоёрыг уулзуулаад өгье л дөө. Та тэгээд гоё ярилцаад тэхүү төхөлдрөө. Үгүй би одоо уулзаад. За яах вэ? Ямар ч байсан уулзаад үзье. Баярлалаа. За танай гадаа хүрээд ирлээ. За өнөөдөр ёстой хөгжилтэй байсан шүү. Надад ч гэсэн бас хөгжилтэй байсан. За орч амар амар. Ормооргүй байна. Яава. Санчраа. Нөгөө юмаа ганцхан удаа хийгээд үзүүлчихдэг үү? Аа маргааш болъё. Тэгэхдээ ганцхан. Ганцхан удаа юм уу? За. Нойр хавь тавьчих юм байхгүй юм байна л даа. За маргааш хоёулаа уулзаж байгаа үзүүлье дээ тэгэх үү. За. За найз сайхан ороод амарч. За баяртай. Сайхан амраарай. Ойрын үед над царай зүс чинь нэг сонио харагдаад байх чинь. Би яа чинь зүгээр үсттэй. Зүгээр. Аа за за. Хүсэн чи явлаа. Ойрхон явчихад. Баа хаач чам. Ахаар гадагшаа гарч хүнтэй уулзчих. Хөөе. Чи ч одоо юм бодож хөлрөөд яац юм бэ? Янз бүрийн юм тохиолдоогүй үсттэй. Үгүй. За за. За хан явлаа. Явчих. Баяртай. Тэггүй ха. Ха. Хөзөр тоглоё. Үгүй. Сүртэй штэ. Та юу хийж байгаа? Юу ч хийхгүй л байгаа сте. Би таар байна. Тэгвэл мэргэлээд өгье. Чадахгүй. Харамсахгүй. Би бараг л замуураа гэсэн үг штэ. Ямар замуураа? Яа, нохой замуураа. Ой, Цэку. Цэку! Би өнөөдөр яасан гэж бодож байна? Найз нь өнөөдөр Сокотой үнсэлцсэн. Нэрээ юу? Тийм. Ямар гоё байсан гэж сонин мэдрэмж төрсөн. Чи яаж чаддаг юм бэ? Хөөе Цэку. Хүү. Би урд нь үнсэлцэхэд ямар ч мэдрэмж төрдөггүй байсан чинь өнөөдөр сонин мэдрэмж төрөөд. Аа хөл бадараад толгой эргээл яг ийм үед яах ёстой юм бэ? За би яаж мэдэх вэ? Миний бие муу надтай битгий тийм юм ярь зээ. Ээ Цэку би чамаас юм асуумаар байна шүү дээ. Өнөөдөр Соко миний энэ гараас зүүгдмээр байна гэнэ. Яах ёстой юм? Чиний гар хүнийх шиг биш болохоор тэгж яахгүй юу? Үгж байгаа юм бэ чи хүний гар шиг л байгаа шүү дээ. Үгүй. Би эмэгтэй хүнийхээ хувьд хэлэхэд зарим эмэгтэйчүүд чинь хүний гадаад төрхийг хардаг даа. Зарим эмэгтэйчүүд нэг тийм булчинлаг эрчүүдэд дуртай байдаг. Аа, тэр хүүхэн яг таны гадаад төрхийг харсан байх аа. Яг миний яг булчинд дурлаад байгаа юм биш ээ. Би ч бас баг штэ. Чи ч яаж чаддаг юм бэ? Худлаа шүү дээ ер нь. Тиймэрхүү хүмүүс худлаа байдаг байхгүй юу? Зээ. Нэг эр харахаараа нэг тийшээ гүйгээл дараагийнх нь нэрийг харахаар дараа тийшээ гүйгээл муусайн донтой юмнууд. Энэ наа чи ер нь хядхан хүүхэн байна зээ. Хүүнийг явах юм байт юм бэ? Чи аав нь зайсанд гурван өрөө хаустай. Бүр 3-ын 3 хаустай. Тэрэн дотроо хийгээ тойлцсон юм бол Соко гарч чадахгүй шүү дээ. Тийм байхгүй юу? Яг нэрнгээсээ зайсанд гурван өрөө хаустай юм уу? Тий, гурван өрөө хаустай. Үгүй та юу хийгээд байгаа юм бэ? Шууд өөр юм болгоод авчих. Өө тэр гайгүй 205 70 тэгээд бүр сүйдийн нэг бенз мензтэй. Хоёр алтны уурхайтай гэж боддоо. А яасан Соко? А за ойлголоо. За одоохоо Стөнгөсөө салчаал. Аа хараа санаад байж штэ гэдэг юм. Яа. За миний буу байна. Хол очъё наадахаа. За би явлаа. Сокотой дахиад үнсэлцэх гээд байгаа юм билгүй очиж үнсэлцэхээс. Заавал өөр юм болгож аваарай. За. За. Хүү зэг. Зэг. Энэ чи ямар сэлтэр сэлдэг лээ? Дугуйн сэлтэр сэлдэг лээ. Үгүй шүү. Би чинь нөгөө мэлхий сэлтэр. Хөөрхөн шүү дээ. Өө за. За сайн байна уу та? За ажил сайн уу? Сайн уу? Сайн уу, орой минь. За сайн. Хараа юу юм? За. Та харин намайг дээр явдал нэг жоохон уучлаарай. Зүгээрээ. Би одоо өөрөө яагаад тэгснийг ч нэг сайн ойлгохгүй л байгаа. Зүгээр. Тий. Таныг бас надад их гоё сайхан зөвлөгөө өгөх болов уу гэж найдаж байна. Тэр нь надад одоо их үр өгөөж өгөх байх гэж бодож байна. Тийм ээ арай. Гэхдээ миний хайр чинь намайг заримдаа бас үнэхээр аймар хэтрүүлдэг шүү. Гэхдээ хайр нь чамд үнэхээр их хайртай болохоор л тэгдэг байхгүй юу? За юу. Үнэхээр их хайртай гэж ойлгож байна л даа. Хамгийн гол нь хайртай болохоор тэгдэг байхгүй юу гэдэг үгээр бүх алдаагаа бас залгуулж болохгүй л дээ. Тийм ээ. Тэр чинь хайртай болохоор л эхнэртээ муухай ажиллана. Хайртай болохоор эхнэрээ хардна гэсэн үг биш шүү дээ. Тий, тэгээд одоо ямар сайндаа л эхнэрийг чи одоо үг цэн дээр хадаг хүртэл гарчаад байхад тий. Тэрийг одоо эмч дээр очиж эмчлүүлэхийг хориглож гинэ гэдэг чинь ер нь бол бас их айхтар хартай хүний шинж л дээ. Бодолтой өгзгөн дээр хатаг гарахад ямар хэцүү байдаг билээ чинь. Тийм үү. Үгүй тэр нь тэгвэл яах вэ тий? Чи миний эхнэрийн өвдгөн дээр хатиг гарсныг яаж мэдсэн юм? Үгүй тэрийг яг хуу танай эхнэр чи өөрөө надад Би чамайг миний эхнэрийн өвзгөн дээр хатиг гарсныг яаж мэдсэн гэж асууж байна. Чи юм уу? Чи ингэдэг байхгүй. Намайг цаана чи. юм уу? Аа сайн байна уу Мэндүү? Аа Цэцгээ эгч нь байна. Санчрын эгч. Өө сайн байна уу Цэцгээ эгч ээ. Юу наагвар чинь Санчир байна уу Мэндүү? Санчир энд байхгүй. Байхгүй. Энэ одоо хаагуур юу хийгээд яваад байгаа юм бол? Өчигдөр хоёр өнгөрөөж ирсэн. Уржигдар гурав өнгөрөөж ирсэн. Тэгээд өнөөдөр бүр гэртээ хонохгүй л гэдэг шиг байна даа. Юу? Гэртээ ирж хонохгүй? За, өөр юмгүй Мэндүү. За баяртай, баярлалаа. Яадаг мөн авшаа. Алан даа. Уул миний хамгийн сайн найзад хүн сайн болж байхад би чинь аз жаргал хүсэх ёстой шүү дээ. Тэгэхэд яагаад ингэж уурлаад байгаа юм бол? Би муу хүн юм байна дөө. Гэтэл би муу хүн баймаар байна. Санчаа! Аа! Чи яаж байгаа юм? Чиний наад өвчин чинь бол тийм амархан эдгэх өвчин биш ээ. Хамгийн гол нь сэтгэлээ тайван байлгаад миний өгөх эмийг л жорын дагуу сайн ууж хэрэглэ. Тэгээд л болно. Сэтгэлээ л тайван байлгах хэрэгтэй хамгийн гол. Одоо энэ намайг үдсэн сэтгэлийн чинь төлбөрийн ялбар хэд болох вэ? Өө 50 мянга л болж байна даа. За яг 49 л очих гэдэг. Баярлалаа. За баярлалаа. Би одоорой. Тэнэг аргагүй ш. Юу байна гэж? За. За юу сүртэй юм? Чи давраад байгаа мэт үү? Би чамаас төвлөр авч идчих үү? Болох юм үү чи? За яадаг юм. Уугаа. Үхэж байгаа ид. Мә. Чи юу давраад байгаа шүү. Төгөлдрөө энэ. Хөөй хөөй. Аа. Төгөлдрөө. Гуйж шүү дээ. Чи одоо яагаад урваач вэ? Цаашаа. Аха. Ой. Энэ цэхүүд усанд гаргачихаар хямдхан үндэсний байр байна уу? Юу болоод байгаа юм бэ? Хараа ахаа. Энэ Санчир ах цех багш одоод байна. Та ямар нэг юм хийл дээ. Хей!